N+ толилуулж байна. Дэлхийн сонгодог зохиолууд аудио төсөл. Капитан Грантинг хуухтууд. Зохиолыг бүтсэн жүл вэрнэ. Орос хэлний орчуулсан Цэнгэ аргач. зохиолыг хүнсэн жаргал сайхны идэр чулуу White Touch Studio-д бүтээв Тэргүүн бүлэг Алхан загас 1964 оны 7 дугаар сарын 26-ны өдөр Хайд цугара ягт химэх нэгэн сайхан хөнгөн хөлөг хурдлан аваа. Бизан химэх урд хургын нөрөөд хөлгийн эзний алдар нэрийн эхний ЭГ гэсэн алтан үсэг бүхий брейд вимпл хийсэхэ. Сайхан хөнгөн хөлгийг дункан химэн нэрлэмүй. Тэрээр нэгэн вантус таяара нэрд гарсан Дэмзийн ягт клубын хүндэт гişв Эдуард Глинарвын ховийн онгоцвэли. Эдүгэ Хөлгийн доктор Эзэн Өөрөө Төүний залуу гэргий Элен Глинарван болон Үйэлэх хошууч Макнабс нарын хүмүүс сууж яваа. Хөлөг онгоц барих газрын тавцан дээрээс дөнгөж сая уснаа буусан дунган онгоц Клайдийн хоолоогоор сорилтын айныг үулдээд Гласко химээх бомтруу буцаж яваа. Энэ ажи. Дэнгэрийн хаянаа аренаа арлын бараа харагдах үед онгоцны араас нэгэн том цагас сүүл даран айсүй химэн харуулын талачин мэдэгдэв. Өөнийг капитан Жо Мангелсын энд даруул хүлгийн эзэнд дам уламжлав. Глинарвын хошууч Макнабсы хамт тавцсан дээр гарч "Юун загас буй химэн капитанаас асуусанд Сэр, би энийг нэгэн том авраг загас буй ца химэн бодном" гэхэрнэм. Эн "Энд хэн уусанд авраг загас явлаа" гэж үхимэн Глинарв ан итгэж ядан ансов. Дэмэ энийд аяхах хэм уугүй болаа. Энэ бол бүх хөргөрийн уснаа газар цайгүй үзэгдэг цэнхэр аврагын нэгэн төрөл үлээ. Үүнийг алхан цагас хэмээ нэрлэлмүү гэж капитан надлоод Хэрвээ таны таалалд нийцэх ахуулаа энэ загсыг бид барихыг хичээс үгэ. Энэ нь хадагтай Гленарвын нэг зуга цуулахаас гадна бас ч бидний эргэлзэг тайлж өх боसव гэсэндэ. Эрхэн Макнабс та ямар бодолтой байнав? Энийг барих гэж оролдол ямар буй? Химэн Гленарвын нэг асуувал. Юуны өмнө би таны шийдгийг харнам гэж хошууч хаашияач хариулав. Капитаан Мангельс дахин өгүүлв. Энэ аюултай махчин хаа дайрлцсан газартаа хороол заххийг өгүүлхийг хүснэ мэн. Завшааныг ачглан сонин зүйл үсгийн зэрэгцээ бас сайн үл үлдхийг хүснэ гэхтэнэ. За яах вэ? Би зөвшөөрье гэж Гленарван өгүүлв. Энэ тухайд уулахар ихнэрлүгэй хүн илгээв. Элен хүүхэн юу болох ол харах юмсан гэж ихэд сониучрахын хөлгийн давдсан дээр яран гарч ирлээ. Капитанны бүхэгнээс сайх авраг том махчин амьтны хөдлөх бүрийг сайтар ажиж болох байв. Тэрээр тунгалаг уснаа нэгэнтэй шумбан, нэгэнтэй илгаран хөлгийн араас маш хурдан тэмүүлнэ. Джон Манглсиг зөгөх цаавар өгснөөс хойш асар удалгүй далаачид нэгэн бүх харамжийн үзуурт гохтөмөр бэхлэн ууж, түндэ зүсэм өөх шорлоод уснаа хайв. Авраг загас хдийгээрэ 50 ярдын зайтай явсан авч Харамхан зур өөхний үнэр авч сум лууга адил урагш ухсхийн хурдлав. Энхэн үед угаара хар үзүүр талрууга саарал өнгөтө сэрвэгэрэ ус асар хүчтэй дэлтхийн сайтар харж бүрэн болох ажээ. Өөхөнд ойртох тусам түүний бүлтгэр нүдэнд өлөн ховдгийн гал бадран дөрвөн игнээ шүд бүхий ам нь том гихчэр ангайв. Авраг загасны толгойн ижил хоёр талт алхлууга нэн төстэй ажээ. Жаа мангал ташаарсангүй. Учир нь сайх цагаас үнэхээр аимшигт магчин амтэн мөн байсны дээр авраг загасны төрөл дотроос хамгийн ховдгн байсан бilé. Дунгын хөлгийн баг хийгээд зоржигчд авраг загасны хөдлөх бүрийг ихэд сонирхон аваа. Удальгүй сайх магчин гох төмөр тулжирмигц өөх цалихад хэлбрийг бодон гидэргийг харах үед өөх агшин зуур том ам руу норж алга болов. Авраг загас тэрд орхоноо аргамжиг гидрэг суун татаж гох төмөрт өөрийгөө сөлбөлэ. Далаад чид гротрэйн үзуурт бэхэлсэн ховд эргүүлийн тусламжтайгаар түүнийг уснаас татаж эхлэв. Авраг загас өөрийн төрлөх ахуй орчноос нь татан гаргаж бүг мэдмигцээ тэлчлэн туйлж эхэллээ. Гэвч нэн далаадчтыг айлгасангүй. Тэд авраг загасны сүүлгийг саламдан авч уур омгийн тун амархан намхруулав. Хэдэн минутын дотор авраг загсцыг хөлгийн тавцсан дээр гаргаж ирэмэгц нэгэн далайчин зүүн тийш болгоомжтойхон дөхөж очоод АИС-ийг тааруулан аимшиг цүүлийн цүүхээр тас авчлаа. Ийм хүү загасчлах ажил дуусаж, сайхмахчин ямарч аюулгүй болов. Авраг загсыг үзэн ядг хорсол занлан тайлагдсан авч далайчид алсан ангаа сонирхсоор байлаа. Онныг өгүүлбөл барьсан авраг загассны хатоодыг хаглан үзэх явдал бол хүлэг бүхэнд заншил болсон зүйлэж юм. Далаачид сайх ховдөг амтныг сайн мэдэх тул хатоод нь доторосон санаанд дормгүй зүйл олно гэдэгт бат итгэдэг байсан бөгөөд энэ нь талар өнгөрх нь тун ховр билээ. Элэн Гленарв ан сайх эвгүй зүйлийг харахыг үл хүсэх тул өрөöntө эргэж оров. Авраг загас амьд хөвөр байлаа. Энэ нь уртаараа 10 тохо. Гүн дээрэ 600 фут асар том амт юм байна. Баригдсан амтны урт, хүндийн хэмжээ нь авраг загсны дотроос хамгийн аюултай. Энэ төрлийн бие төлөөлөгчийн дундж хэмжээ ажиэ. Удж төдэлгүй сайх загсэг хідэн хэсэг болгонд сүхэр тас цавчв. Гох төмөр хов хоосон ходоод нь орсон байла. Үүнээс үүсэхэд авраг загас удтал хоосон явсна нь илт хэд байв. Сэтгэл гонсосон талаачд да, сайх загасны хүүрийг ус руу хаяхаар завддаж байтал хододны нуглаанд түнтижгүй нэгэн хачин зүйл боцмааны анхаарлыг тат ав. Энэ юу вэ? химэн боцманыг дуу алдахд бөөгн хийж жолу байна. Хөндрүүлэгчийн орон залгижилдэ. химэн нэгэн талаачин хошигнов. Баанаста энэ ховдгийн гидсэн туссан их бөөний сум бахгүй юу? гэмэн л шингэж амцсангүй лдэ гэж нөгөө нэгник өгүүлэхэд дөлгөлцгөө дуссалж арих асгахгүй хичэн шилтэн залгэж оргитөг хөөрхи арьгчин байсныг таанар харахгүй байна гэж юу химэн капитанны туслах том Аустинд өгүүлв. "Йоо, авраг загасны ходоод нь лонх байна гэж юу?" химэн глин 11 асуухад "сэр, ястай лонх байна. дарсны агуулхаас шууд авраг загасны ходоодд хэрхэвч ороогүй химэн итгэлтэй өгүүлж болох биш үү?" гэж бодсом хариулв. Том, сайхлонхиг авахыг бод. Тэгхтээ том болгоомжтой. Далайгаас олдсон lonhon дотор ямар ч чухал утга агуулгатай бичиг байдаг юм гээд Гленнарвныг өгүүлхэд. Та энэнд итгэж байна уу? Гимэ Макнавс асуув. Итгэж байна гэвтэн. Аа, тэгвэл би тантай маргахгүй. Сайхлонх ямар нэгэн нууц зүйлийг үнэхээр агуулсан байж болох юм гээд. Одоохон бид юу байгааг нь мэднэ. Том, юу болж байна юм? Гилинарвныг асуухад Эйнван сер ямааг Том Австины авраг загасны ходоотн дотроос төвгүй сугалж авсан нэгэн хэлбэргүй зүйлийг харуулв. За ямаа. Наадлонхоо хүндөгч угаалгаад их танхимд аваачихтун гэж Гилинарвн өгүүлв. Том Австины эзний зааврыг бийлвэлхэр отов. Тун сонирхолтойгоор олдсон сайхлах удалгүй ширээнтээр тавиастай байла. Эдвард Гилинарвн Хочооч Макнабс, Джон Мангэлс болон альва хүүхнүүдийн адил сониуч зантай Элен Глинарван нарын хүмүүс ширээ тойрон сууцгав. Далайд янз бүрийн дэмий адал явдал болх нь олонтаа тохиолддог үлээ. Ширээ тойрсон хүмүүс амьсгал даран дуугүй байцхан. Хүн бүхэн цай лонхойг сониучрахын ширтэж байв. Энэ лонх аимшиг цүүрлийн мдэг агуулж байгаа болов уу? Эсвэл ойд цөксөн нэгэн далайчин бичиж долгионд даатахан тавьсан шалэг заха төдий зүйл байга болов. Гленарвын нэн даруул онхыг сайтар үзэж эхлэв. Тэрээр альвад болгоомжлон эхл нэмбай үзэхэж. Хажуунаас нь харсан хүн тэрнийг өнөд эд баримт мөрддж шалгаж буу шинжээж хэмэн үзэж болохоор байв. Ерөнө Гленарвын энхүү нэмбайлан боон нэгэн бодлын цөв билээ. Очорын өчүүхэн улмар төдий зүйэл чухал нээлтэнд хүргэж болох үлээ. Гленарвн лонхийг онгоолгохоос өмнө гадн талын сайтар ажиглав. Тэрний зэвтээ төмөр утсаар торлсон урт хүзүүтэй лонх байлаа. Олон атмосферын даралтыг төсвөрлөж чадахгүйц зузаан хана нь шампан дарсны лонх болохыг гэрчлэх ажээ. Ийм лонхоор ипэрний дарс эсгэгчэд сандал дэлтхэд өчүүхэн төдийч цав гардгүй лээ сайхлонхо удтал тэнүүчлэн явхта элдв зүултэ тохиолдовч гэмтэлгүй өдий хөрсөнд гайхах хэрэг юун ач гликогийн лонхоо хэмэн хошууч өгөөлөв тэрээр эн тухай сөрхи мэдэт тул тэрний нотлохоноос зөрхөн гарсангүй эрхэм өшөч ха хэрвэ бид хаанаас ирснийг мэдж чадахгүй аваас чухам юуны шил болох нь хөртэлгүй биш ү хэмэн элэнийг өгөөлөхэд элэ мэнд бид энийг мэдэх болно холоос хөвж иржээ гэж бид батлан өгүүлж болно. Далайн уснанд байдаг элдвэрдсийн холмиг холонхны хананд зузаан давхарга үсгэсник харааж энэ лонх авраг загасны ходоот дорхоосоо өмнө далай тэнгисэр урдтал хөвжээ хэмээн гили нарван өгүүлв. Таний өгүүлсэн зүйлээ төмөн зөв зүй болохыг би хүлээхгүй баж үлж чаднам. Ийм хойгтай болсон лонх алс холын айныг үйлдэж үнэхээр чадахгүй заа гэж хушуучыг өгөөлөхд Тэгэдэж ухам хаанаас хөвсөн байж таарахв химэн Элен сонивчрахв Элен жахан хүлээ төвчж үз Энэ лонх бидний асуултанд өөрө хариулах бол н химэн өгүүлвөл би алдах болов уу гэж бодохгүй байнам гэж Гленарвен өчв Дэрэр ийхүү өгүүлээд лонхны хүзүүндэх тонмол давхаргыг цэвэрлэж эхлэв Удальгүй далайн усанд нөлээд идүүлсэн бөглөө гарч ирлээ Хайр юм Хэрв лонхон дотор бичиг байсан аваас зайшгүй норж г임цсэн байх энэ химэн гилинарвныг өгөөлхөд. Тийм ээ. Энийг болгоомжлох хэрэгтэй. Химэн хош وح зөвшөөрөв. Үүнийг аварга заг зал гэж дүнхэн хүлэгдэр авчирсан нь бас чамаа. Бөглөө н ингэж их г임цсэн лонх удалгүй далайн эрөл руу живх байсан бид химэн гилинарвныг өгөөлөхөд. Чухмаа чухам гилиж гисэн энийг далайгаас олоогүй нь харамсалтай. Хэрвээ далайгаас олсон аваас өргөрог уртргийн тодорхойлон агарын болон далайн усны урсгалыг судалж түүний туулсан замын тухай дүгнэлт хийж болсон бilé. Гэтэл одоо салхи усны урсгалыг сөрөн хөвж чаддаг шууд нь ч энийг хүргэж ирсэн болохоор санааны зоргоор тааурлаж болохгүй болчихлоо хэмэн Жон Мангл нотлов. Жон дүгнэлт хийх гэж яархэрэггүй шүү. Үзжил байжл болый хэмэн Гленарван өгүүлээд бүгд л өтом болгоомжтойгоор суглан авла. Далайн усны ихүн өнөр таньхмар нэг тархав. За, юу вэ? Химэн эм хүний төвчэргүй зангаар Эленик асуухад Тэр дээ. Би андуурсагвэ. Дотор нь цаас байна. Химэн Гленарв хариулав. Би чиг, би чиг. Химэн Эленик хашгирах үед Гимэн усанд норж лонхны хананд наалдсан тул авч болохгүй болжээ. Химэн Гленарв дуугарв. Лонхын хатцохи гэж магнавсыг санал гаргахад би бүтнээр нь бальгах дуртай байгаа юмсан гэж Гэленарв ан зөрөв. Би чос тэгж бодож байна хэмэ хошуучийг зөвшөөрөхөд та нарын зөвчөвж магдаг юм. Гэхдээ альва юмны агуулга хэлбрээсээ ямагт үнтэй байдаг хүлээ. Тэгэхээр уул бичгийг авахын тулд Лонхийг золиосонд гаргах хэрэгтэй биш үү гэж Элен өгөөлөв. Хүзүүг нь болгоцохвол болох юм байнэ гэж Жон Мангэлс өгүүллээ. Эннэсүр арга байгааг тула Гэлинарвн сайх үнэт лонхны хүзүг булга цогхоос өр аргагүй болов. Лонхонд хурж наалдсан эрдэс чолооноос чатав болсон байсан тул алгавчруулах хэрэгтэй боллоо. Удалгүй лонхны бутархай ширэн дээр очих үед Гэлинарвн том болгоомжтойгоор өвөр хоорондоо наалдсан цаас шил хоёрыг салган Улмаар уулын бичгийг гаргаж бас наалдснын ховхлон ширэн дээр дилгэж тавив. Элен Магнабс Жон Манглс нар сайх бичгэн дээр шахалтдан оворов. 2 дугаар хэсэг. Гурван хэлний бичиг. Лонхноос гаргасан хуудснууд да далайн усанд ихэд норж г임цсэн тул өвөр хоорондоо холбоагүй хэсэг бусаг болсон ойлгомжгүй өгнүүдийг уншиж болохоор байлаа. Глинарван хэдэн минутын туршид хуудас бүрийг эргүүлж тойруулan далайн усанд угаагдалгүй үлдсэн үсэг бүхний гэрэлд харан анхааралтай ажиглав. Эцэст нь Глинарван амсгал даран нүд нь ширтэж буй нөхөд рүүгээ хандан "Энд 3 хүнгийн бичиг байна уу? Нэг нь англиар, нөгөө хоёр нь франц, герман хэлээр бичигдсэн байх" гэв. Сайх 3 хэлний бичиг гуруулаа нэг агуулгатай болох нь тодорхой боллоо. Би бүтэн үлдсэн үгсийг хооронд нь харьцуулж үзсэний үр дүнд ийм дүгнэлт хийхэд хөрөв гэгтнэ. Уул бичгийн санаа гадарлаж болох нэ гэж Эленасав. Элэмэн. Энийн тайлулах тун хэцүү. Бүтэн үлдсэн үгс нь дааж авах тамтаггүй болтло бус чихсэн байна химэн хариуллаа. Гэхдээ нэг бичгийг гэ нөгөө хоёроос нь нөхөж болох биш үү гэж Хошуучыг асуухад болхол ёстой доо да, Далайн ус цаасан дээрх бичгийг яг ижилхэн устгасан гэж бодоход хитсүү боيو. Хэлсэг бусаг үгсээ нөгөөгөөс нь нөхсөөр байгаад бид утга санааг нь заавал тайлна хэмээн Жон Мангельсиг өгүүлвэл. "Зооо Жон, гэхдээ энэ ажлыг тун эмх цэгцтэй хийх хэрэгтэй. Англи хэлнээс нь эхлэе." гэж Глинарв ан өчвөв. Англи их дорхог байдалтай ажэ. Бүрэн ойлгогдохоор бичиг гэж хараахан болохгүй байна гэж хошуучыг өгүүлхэд Гэвч уул бичгийг англи хэл төгс сайн мэддэг хүн бидсэнд нь илэрхий байна. Химэн капитан өгөөлөв. Уунд эргэлзэх явадалгүй. Sink, island, that and lost гэдэг үгс бүтнээр үлджээ. Skip гэдгээр skipper ахмад гэсэн үг байж таарна. Дэрэгдэн байгаа GR гэсэн хоёр үсэг Ахмадын нэрийн эхний үсэг болох нь илэрхийв. Уун дээр monitor system гэсэн эргэлзээ төрүүлэхэрэггүй хоёр үнг нэмье гэж Гилнаарв нэг өгүүлэхэд "Энч тийм муугүй хэрэг шв химэн Элен баярлов. Гэвч бүтэн мөр алга болсон байна. Хөлгийн нэр хийгээд сүйтсэн гацрыг нь яаж мэдхэв?" гэж хошуучыг суухад "Мэдэн дээ" химэн Гилнаарв итгэлтэйг хариуллаа. "Эргэлзээгөө мэдэж болно. Гэхдээ ямар аргаар мэдхэв?" гэж Ярилцаж буй хүнийхээ үгийг дагуулмтха хошуучиг асуухад нэг бичгийг нөгөөгөөр нь нөхнө гэхээр нь тэгвэл шаллуулж үзэж хүмэн Илен шаардав. Хоёр дахь хуудас нь эхнээсээ улам их тамдирсан байла. Түүн дээрэ доорх маягаар байрлсан хидгэн тасархаа үг үлджээ. Энийг германаар битсэн байна. Хүмэн Жо Мангельс уул бичгийг хармагц хашгирм. Тэгвэл та агуулгыг орчуулад өгөөч гэж Гленарвн гуйлаа. Капитан Герман Гихийг сайтар үздснээр. Юуны өмнө бид сүйрэл болсон сар өдрийг тогтоож болмоо. Үүнд 7 June гэдэг 6-р сарын 7 гэсэн үг. Энийг англи хэлний 62 гэдэгтэй нийлүүлээд сүйрэл болсон он сар өдрийг 1862 оны 6-р сарын 7 хэмээн нарийн тогтоож болно. Эхтэн. Оох хайста. Яасан сайн бэ? Джон Зайч и хэмэг. Эйлен шаардав. Энэ мөрөнд глас гэсэн дөрвөн нийлэн үсэг байна. Англи хин мөн энэ мөрөнд сайх үгийн сүл го гэдэг нь бэ? Тэгэхээр глас го боيو глас го бомт их хариад онгоцны тухай өгүүлсэн байх нь гэхэд. Би чос тэгж бодло. Хэмэг хошууч дуграв. Герман хин хоёр дахь мөрөнд тэр чигэрэ баларсан байна. Гэвч 3 дахь мөрөнд 2 чухал үг байна. Zwey гэдэг нь 2. Artrosen гэдэг нь Matrosen буюу далайчин гэсэн үгийн тасархай болно гэхтэн. Тэгвэл нэг капитан 2 далайчны тухай үгүүлсэн байх нэ. Химэн Илениг асуухаар. Магадгүй л болов уу? Химэн Глинарман батлав. Graus гэдгийг дараагийн үг намайг зовоож байгааг би хүлээх байна. Энийг юу гэж орчуулахыг мэдхгүй. Гурвдах их бичигтээ танилцсны дараа арай ойлгомжтой болж болохгүй шүү. "Bringt" энхэн гэдэг сүлжгийн хоёр үгний тухайд гэвэл тайлбарлаж ядах юмгүй амархан байна. Магчлан орчуулбал тэдэнд авчир нуу гэсэн үг бөгөөд англи хэхийн assistance гэдэг үгтэй нийлүүлэхэд тэдэнд тусал нуу гэсэн үг болно гэхтэн. За, энэ ойлгомжтой боллоо. Тэдэнд туслал нуу гинэ. Гэтэл энэ хөөхизсэн ус чухам хаанаа вэ гэвэл би одоо болтол сүрэл болсон газрын орших байрлалын талар дурдсан юмтай дайрлцсангүй. Сүрэл хаанаасныг бид яаж мэдэх вэ? Химэн Гэлийн Арван өгөөлөв. Франц бичгийг арай илүү ойлгомжтой байх болов уу гэж найдахастаа гэж Элени хэлэхэд одоо Франц хэхийг үздэсхэ. Аз болход энэ хэлийг бид цөмөрөө мэдэх тул унших гэж зовх явдалгүй болоо гэж гэлийнарван хэллээ. Францын хий хуалбрыг дор толлуул бас ийм болоо. Ирхмүүдээ тоо байна. Хараач энэ тог химэн эллинийг дуу алдахад аль их өв зүмийн айдтаахан үзэцгий. Эхлээд өг бүхний утгыг нэг нэгээр нь сэргээхийг бодъё. Гурван шурахд онгоцны тухай үг үснэ эхний мөрөөс тодорхой болов. Хөлгийн нэр нь Британи гэж энийг англи хэлтэд нийлүүлж үзэхэд тодорхой болж байна. Дараагийн гооний Австрали гэдэг үгсийн зөвхөн хоёр тал ойлгомжтой байна. хэмэн Гленарван өгүүллээ. Энэ танил үнтээ заалд байна та. Сүрэл дэлхийн бөмбөрцөхийн өмнө хэсэгт болсон байхын гэж Джон Мангалсыг өгүүлэхэд энэч бас л болоогүй байна та. хэмэн Магнавс Эсэргүтц За цааш на Абор гэсэн үг бол Абор дээр буюу хүрх гэсэн үгийн язгуур байх ёстой. Залуу хүмүүс ямар нэгэн эрэгт хүрчээ. Тэгвэл чухам хаан хин ямар эрэгт хүрчв? Контин төв гэсэн үг болов. Тэгэхээр их газар дээр буусан байж болох биш үү? Грул гэдэг нь хэрцгий гэсэн үг гэл наарв нэг тайлбарлахад. Хэрцгий гэсэн үг байна гинэ. Хемэн чоо маг аль хашигрснаа. Одоо герман хин гравс гэсэн тасарха үгийн учир надад ойлгомжтой болов. Энэ нь гравсан буюу хэрцгий гэсэн үг байх нь гэв. За цааша яваа. Хемэн глинарван хэсэг бусаг үгийн утга тодорхой болж ирэх тутам улам улам сонирхэн. Инди гэдэг үгийг юу гэж ойлгох вэ? Энэтхэгийн эрэхт буусан болов. Бас энд онгит гэсэн ойлгогдохгүй үг байна. Аа Эин чин лонгитюд буюу уртрак гэсэн үг байна нэ. Тэгвэл өргөрг нь 37 градус 11 минут юм байна. Одоо бид нарийн чигтэ боллоо гэхтэн. Дээмэ. Гэвч уртрак нь мэдэгдэхгүй ван шүү дээ гэж хошууч сөргөлөв. Эрхэм хошууча багыйман сэтгэл ханач чадддаг бах хэрэгтэй хэмээн гэлэн арван эсэргүүцэд. Өргөргийн нарийн мэдж авна гэдэг бол тэм ч муугүй зүйлвэлэ. Франц хөвстөөрөвдөл нэлээд бүрэн их болох нь эргэлзээгүй байна. 3 ихийн мөрийн тоо тэнцүү байхыг бодоход 1 нэг бүр үлдсэн 2 ихийн нарийн чанд орчлого болох нь илрэхий байна. Учир иймд 3 ихийг нэгтгэн аль нэг хэлээр нь хэрхтээ. Тэгвэл утга авцалда ойлгомж бүхий нэлээд өрөмшөлтэй тайлбар гарч болох үлээ гэхэд 3 ихвичгийн англ франц герман хэлний Чог хүм альнарын цээрүүдий химэн бодож байна гээч майор асуу. Францыг олон үг хэвээр нь хадгалж үлдсэн учраас Францаар цээрүүлээ гэж би бодож байнам химэн гленарвыг өчгöd. Сэр таны зөв химэн чо мангалс өгөөлөв. Ерэн тэгж хийдлээ. Эглээд би хэсэг бусаг үгсийг их бичгт хэрхэн байрлаж байснаар нь нарийн чанд хуулж авья. Тэгэд мөр болон үгсийн байрлалыг баримтлан Утга тодорхойгүй эргэлзээтэй байгаа хагас орыг нөхөд сэрэгээд дараа нь сайтер тунгаан үзэсхэ. Химэн Гленарвн өгүүлээд үзгээвч хуулан бичих ажилд орлоо. Хэдхэн минут өнгөрсний дараа Гленарвн нөхөд доорох мөрнүүд бүхий хуудсыг үзуүлв. Энэ үед нэгэн далайчин танхимд орж ирэн дуунхан хөлөг лайдын болонд орж ирв. Химэн капитан Мангелст илтгэв. Да ямар бодол та байна вэ? гэж капитан Гленарвнтий шарахад. Дөмөр тундын энэ даруу хөрхийг хийч хэрэгтэй. Тэндээс Ален Малколм Кеслэд хийж харж Би энэ бичгийг адмирал Тэствийн ойдөд хүргэхийн тулд Лондон руу явъ гэв. Жон Мангэлс нэгэн талаачид та зөгөх шийд өгсөнд цаатах нь капитаны туслахад дам та уламжил хар гадагш гарв. Одоо нөхөд мен уг бичгийн агуулгыг тайлбарлах гэж дахин орлоо. Бид эксүүрлийн улмырыг оллоо. Бидний аль хэр тунгааснаас хэдэн хүний амнаас шалтгаална. Энэ нууцын гүнд орох төлхөрийг олохын тулд хамаг оюун ухаанаа дайчилхан зүйтэй билээ гэж Гленарвник өгөөлөхэд Эрхэм Эдвард бид нууцыг тайлхсан гэж чин сэтгэлээсээ хөсч байна хэмэн Элендугру Бид юуны өмнө уул бичгийг гурван янзаар авч үзье. Энийн дээр 1-дгүйрт тодорхой зүйл 2-дгуурд утга агуулгыг гадралж болох зүйл 3-дгуурд Тодорхойгүй зүйл гэж 3 хуваая. Тэгвэл бидэнд юу тодорхой байна вэ гэвэл 1862 оны 6 дугаар сарын 7-нд гурван ширэгт Британь химээ хөлөг аюул зүйдгэд тэрний капитан 2 далаачийнха хамтар өргөргийн 37 градус 11 минутанд оршин буй Дэлхийн бөмбөрцгийн аль нэг цэгээс уул бичгийг далаад тавьжээ. Мон эцэдэн тусламж үзүүлэхийг гоож бооно бидэнд илэрхий байна гэхтэн Жохом аа, жохом ма, гэж майр өгөөлөв. Бид юу гэж бодож болохоор байна вэ гэвэл? Юуны өмнө сай хөлөг дэлхийн бөмбөрцөхийн өмнө таагст эрсд чэ гэж үзэж болно. Энд би гони гисэн тасархаа үгэнд юу юунаас илүү анхаарлаа хандуулвал зөхнө гэж үзэж байнам. Сай хөүгний газар орны нэр болов уу химэн? Гленарвныг цааш өгөх үед Патагони гэсэн байж болох биш үү гэж Илендуу алдав. Магадгүй гэхтэн Гэхдээ 37 дугаар өргөрөг Патагоник дайрдаггүй биш үү гिच майор их асуухад. Үүнийг шалгаж үзэхэд амархан хэмээн Жон Мангэлс Өмнөд Америкийн зургийг дийлгээд. За энэ байна. 37 дугаар өргөрөг Араукнег дайран Патагоныг умарт хөлийн дагууд Пампасаар өнгөрч Атлантын далайн усна замхарсан байна гэв. За ямаа цаашин тайлбарлая. Абор гэдэг үг байна. Энэ Францын абордер буюу хүрх, эрэгт буух гэсэн үг байж болох биш үү? Хэрвээ тэмээд аваас хөлгийн капитан 2 далаачийн хамт хаа хүрсэн байж болох вэ? Контин гэсэн үг байгаа болохоор их газар хүрсэн байж болно. Аралд биш их газар буусан болохыг ойлгож байгаа биз? Тэгээт цааш та тед юу олов? Азар PR гэсэн хоёр үсэг баларлгүй үлджээ. Энэ нэг хөөргөхий болсон амьтдын хов заяаны тухай бидэнд өгүүлж байна. Сайн хоёр үсгэн прис буюу авчлаа. Эсвэл присонерс буюу олзныхан гэдэг үгийн эхний үсэг мөн ажие. Тэгвэл хэн олзсон байх нь вэ? Бай, гэвэл хертцгий инди гэсэн үг байгаа болохоор уул бичиг бидэнд тодорхой хариулт өгч байна. Энэ нь хертцгий инди энс индиа нар гэсэн үг байж таар. Одоо нилээд баттай болов биш үү? Бичхийн балархаа хэлсэгт буу гаргахдахгүй болсон өөрснөө босоод ирэхгүй юм гэж юу? Уул бичхийн нууц бидний нүднээ бүрэн гүйцэд ил гаргахгүй гэж юу? Химэн Гленарвн тун их их итгэлтэйгэр өгүүлв. Түүний оргилсэн их хүслэн сонсож байсан өнсийнх нь сэтгэлийн хөндсөнд тэд Гленарвын хамтар энэ ярангу үнэн, энэ маргаангу хэрэг химэн хашгиралдацга. Эдуард Гленарв анх хэсэгхэн зур дуу гавснаа. Нөхдмэн. Бидний энэ таамаглал ер нь л гард цаагүй үнэн юм шиг санагдаж байна. Би Патагоны ирэг орчимд сүйдсэн онгоц гэдэгт эргэлзэхгүй байна. Дашрамд өгөхөд би Глазгоо чж Британийн хөлгийн айны чигийг мдэв. Тэгвэл Патагон хавийн усаар явсан байж таарх нуу үгүй юу гэдгэн бидэнд тодорхой болно гэхтэн. Оо Тэгвэл энийг мэдхийн тулд Глазко эргэж орох хур틀ээ азнах хэрэгтэй болох нь ба шүү дээ. Надад худалдаа болон далаан айны сонний дугаарууд бий. Бид тэрнээс зохих зүйлийг мэдэж болно гэж Джон Манглс өгүүлв. Энийг хардаа جون гэж Элен Дуалдлаа. Джон Манглс 1862 оны сонний эх номер авч түрген түрген эргүүлж эхлэв. Тэрэр удалгүй ихэд сэтгэл хансан байдалтайгаар олоо гэж дуугарв. Нэгэн саянд 1862 оны 5 дугаар сарын 30-ны өдөр Британий Капитан Гранд Вэро Галё хүрх газар нь Глазго хэмээн бидсэн байла. Гранд намхан далайн нэгэн арал дээр шинэ Шатланд орныг үндэслэх байгуулахар мөрөөдөж агсан өнөөх зөрг төр мөн босов. Хэмэн Гленарвыг дууд алдахад. Дээмэн наадах тань яа тэр Капитан Гранд мөн байна. 1861 онд Британийн онгоцор Глазкоос гарсан бөгөөд тэр үеэс эхлэн өдих хүртэл тэрний тухай сурагч хэмээр гараагүй лээ гэж Жон Мангалс өгүүлв. Одоо эргэлзэх явдалгүй цөм тодорхой боллаа. Энэ эрсэдсэн хүн бол капитан Гранд яахаргагүй юм боيو? Британийн хөлөг 5 сарын 30-нд Калигоос гараад 8 хоногийн дараа 6 дугаар сарын 7-нд Патагоны эрг орчимд суурьжээ. Сайх сүрэллийн бүх паян бидэнд тодорхой болов. Одоо учир холбогдол бидэнд баг бүх нууцыг тайлж өгөөд байгааг нөхөд мен харж буув гэв. Ээдвүүгээ бидэнд гагцгүй сүрэл болсон газрын уртраг тодорхойг байна гис Глинарвник өгүүлэхэд. Гэхдээ уртраг бидэнд хэрэггүй. Эрэг хавд нь онгод сүэрсэн нутаг хийгээд өргөргийн сайн мэдэж байсан цагт би онгоцоо сүрэл болсон газарт иж шуудхан аваачж чадна хэмээн Жон Манглс өгүүллээ. Тэгэхээр бид үчин явдлыг нэг нэгэн гуй мэдвшивдэ гэж Элэнийг асуухад эрхэм Элэмэн бүгдийг мэдлээ. Одоо би бичиг дээрх онгорхоо газрыг капитан Грантар хилүүлж бичсэн юм шиг нарийн чанд бүглэж амархан чадна. Химээн Гленарван өгүүлээд үзэг авч юр бодож цохолгүй дараах зүйлийг бичлээ. 1862 оны 6 дугаар сарын 7-ны өдөр Гласкогийн 3 шугавт Британий хөлөг дэлхийн бөмбөрцөгийн өмнө тагсын Патагоны эргээс холгүй газар сүйдэв. Капитан Гранд хоёр далайчны хамт эргин зүг чиглэн их газар хүрхийг хичээж яваад хэрцгий догшин Индианарт олзлуулав. Тэд энэхүү бичгийг Уртргийн өргөргийн 37 градус 11 хэмн солилболцолд далайн уснаа 50%. Тэд энд тусламж үзүүлнэ эс тэгвэл ам үрэгдэх нь эрхэм эдвард минь сайхан болж хэрв эдгэр азгүй ус хизэнийн цагт эх нутга та эргэж ирэх ахвал ами нь аварсан тань талархах болонд химэн элениг өгөөлөхд тэт эх нутгаа цаавал үзнэ одоо энэ бичиг тун тодорхой үг найруулга мадаггүй болсон тул англи улс олон юм бодолгүй алс бойд эрэг дээр гай д учирсан 3 хүн дэ туслахаар хөдлөх нь дамжиггүй бооза Хийм глин нармын өгүүлв. Бас хөөхөй болсон гурвын хойноос санаа зовн гашуун өлімсэн асгаруулт цууга ар гэрэн заавал байх ёстой до. Да? Капитан Грант эхнэр хүүхэдтэй хүн байсан ч байж болох юм гэж Эленег өгүүлэхэд хайрт минь чиний зөвөө. Сурггүй алга болсон талаачид үхээгүй амьд байна гэж нин даруу Сургийн дуулахыг би хийчихэе. Завд нөхөд минь тавцан дээр гарцгаая. Бид бомтод ойртоболтой гэв. Донкон хөлөг ах хөвч цэцэг ногоож игдэрсэн хөндиидэх гайхам сайхан цэцэрлэгт. Рүдсэ химээх нэгэн жижигвтер хотиг альхидин өнгөрөөд биүцийн эрэг дан хөвж явлаа. Донкон булангийн нарийн хэсэгт орж ирмэгц грэнокиг тойрон орон зургаан цагт дуумбартны хүмэнч жолоон цохоны ёроолд ирж зогсов. Тавцсан дээр Малколом Кэстлэс ирсэн цүйх тэрэг Элен Гленарван хошууч Макнавз нарыг хүлээж байлаа. Гленарвын гэргигээс сүүх тэрэгэнд суулгаж өгмөгцөө өөрө Глазго орохоор галт тэрэг рүү яран одов. Гэвч тэрээр явхасаа өмнө хамгийн хурдан илч болох цагилган утсар Лондон руу дараах чухал зариг явуулж амжсан гэжээ. Үүнд Глазгогийн 3-р шуракт Британик хөлөг хийгээд капитан Грантын хов заяаны талар мэдхийх хүссэн хүн Эдуард Гленарвнд хандна. Шатланд Думбортны гүнгийн хошуу Льюс Малколм Кест хэдхэн минутын дараа сайх зарыг Лондонний Times болон Morning Chronicle сэнийн редакцийн газараа хөргөөлөв